За сам бацхано хүүхдүүд ээ. Өвлийн өгөн авсан бэлгэн аваарэ. За сам бацхано. Facebook найзуудаа энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдрийн дэнс төрийн бүс байгууллага болон өхөн ахваасаа илүү ёроолтой нэвтрүүлэг Өвөр Монголын Хөх хэмэр талын зусаал гээд одоо зоогийн өргөө мөн одоо мэрсүү гээд одоо бүсгүй бид тоогийн гээд одоо бид найзууд бүгдээрээ нийлээд нэгэн айлыг одоо өнөөдөр гинт ирж баярлуулъя гээд ирсэн. Баруун салаанд одоо энд нэг айл байна. За нэг ийм айлыг бид нэр сонгосон. Хашаа байхгүй. Ингээ ямар ч хашаа байхгүй юм байлаа. Тэгээд ийм айл гэр нь бас ийм нурж байгаа байрыг. За тэгээд ийм. За манай өвөр Монгол найзууд маань энд байна. За манай мэрсүү маань тэнд байна. За манай дуулаг маань тэнд байна. За тэгээд ингээд за бид нэр ингээ 3 машинтайгаа ирээд. Йоо гар үлдэхнэ. Амар хүйтэн байна. Тэгээ ямар ч энэ айлыг баярлуулахаар ирсэн. Тэгсэн чинь гэрт нь хүн байхгүй, ээж нь байна. Ээж нь мага зэргийн хөгжлийн бэрхшээлтэй учраас одоо ганцаараа байна. Тэгээд хаалгад өгчөө бид нэрийг оруулдаг. Тэгээ ямар ч зэн нөгөө охиныг бол дуутцсан. Тэгээд охин нь одоо ажил хийдэг юм. Тэр охин их мундаг охин. Бид нэр хамгийн гол нь бас хүнд нөгөө талахыг нь өгөх ш. Талахыг нь өгөөд бас талхаа яаж барих аргын заах гэдэг үүднээс өхөн ахвасаа илүү өрөлтөө нэвтрүүлэх мөн бас ингэж цаашдаа амьдралын төлөө тэмцэж байгаа гэр бүлээ аав ээжигээ дүү нараа ингэж асарч хамгаалдаг тэднийхэн төлөө ажил төрөл хийдэг шүн лааны гэрэлд одоо сууж орчуулах хийж хүмүүсээс орчуулах хийж одоо ингэж амьдралын төлөө тэмцэж байгаа нэгэн охиныг бид нэр сонгосон юм аа. Тэгээд энэ охиндоо бид нэр оخت юу ч хийлээгүйгээр шууд ирсэн. Ирээд одоо баярлуулах гээд ирсэн боловч охин маань хичээлтэй ээж нь гэртээ ганцаараа. Тэгээ ямар ч охин маань талбайгаас наашаа ирнэ гэсэн учраас бид нэр тэр охиныг одоо хүлээж ийн. Тэгээ манахан талбай дээр одоо найз нөхөд байвал тэр охиныг уцсыг нь би өгч чи тэр охиныг наашаа энэ баруун салаанд хүргээд ирэх бонитой хүн байна уу манахаа. Бид нэр ингээ 3 машинтай ингээ олуулаа хөдүүлээ. Бид нэр хөдүүлээ байлээ. 3 6 7 8 9 10 11 12 13 14 л явж байгаа юм тий. За ингээ 14 хүний бүрэлдэхүүнтэй бид нэр ингээ явж байна. За нөгөө мэрсүү бэлгэ бэлгэ үзье. Хой тэр хоёр хүүхдэд бэлэг өгье. Хой нааш руу. Өвлийн өгөн аваасан бэлгэн орой. Азтай хоёр хүүхдөө нали нааша хараад байна. За нааш руу миний хүүхдүүд. За тэр хүүхдээ зүхтаач юу? Алин өвгөө аваасаа бэлэг авахгүй юу? Ма дуулгаа. За. Манайд Заурд наашир наашир. Оо, юу гоё байдаг. За. Хэд настай? 10 настай. За, хай сургууль сурдаг уу? Хэд сурж байна? Тонтоо. Хаан сураач. За, тоо нэг анги уу? А, маш. Хаан сураа, аттай хамгийн авахны, үгүй авахны, хамгийн авахны бидэг заа юу? Чи ямар аттай вэ? Одоо гэрд үгүй явж байгаа юм уу? За, гин хааны. Хүүтэн байна уу? Энэ жил даарч байна уу? Энэ жил аймаг. Зайн үү. Булан хэсэг ашгүй гээл юм байна. Таваач гайхам байна. Шаахан л их нэгэн байна да. Гутлгүй. Энэ хүүтэн хүмүү байна да чи. За за. За баярлалаа. Хонд сураарай. За. Одоо нэг үнэрлчи да. За. Аа, үнэрлээ л яваач. Үсэхгүй уу аав нь үнэрлээ явна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Зэрвэр хүүхдөө тэлэрээ заа юу? За. За ингээд өвөө аав нь хамгийн анхныхаа хоёр хүүхдэд бэлгээ өглөө. Тэгээд одоо гол нь нөгөө хамгийн том гол зорилго энэ айлдаа туслаад бас нэг шинэ гэр бид нэр бэлгэлэхээр манай өвөр Монгол найзууд нь бэлгэлэхээр ирсэн байгаа. Тэгээд энэ бэлгээ өгөндөө охин маань наашаа ажилласаа наашаа гарсан байна. Тэгээд Facebook-ыг наашаа харуул та.
Гэвшээ наа гоо наа аа. Ари мэддэггүй нэ таа хийгээдгээ чи барин нөгөө чи. За мэддэггүй барин дах. За тэгээд нөгөө одоо энэ гэрийн эзэн герт нь одоо нөгөө ээж нь ганцаараа байгаа. Тэгээд хаалгаа тайлж өгдөггүй бид нэр бид нэр ингэ хүлээгээ байж. Тэгээд талбай дээр одоо таньдаг мэддэг найзууд байл наашаа баруун салаа руу тэр одоо баярлуулах гэж байгаа охин манай одоо амьдлын одоо төлөөлөгч байгаа дайч тэр мундаг охины маань талбайгаас энэ баруун салаанд очиод өг. Уйнтай найз байл туслаарэ. За энэ баруун салаагийн тест ситролыг хажиад байгаа. За манай одоо манай гэрээ маань одоо өвөр Монгол найзууд маань бас бэлгэлсэн. Адаа манай өвөр Монголоос ирсэн найзууд хашаа туслаарэ. Туслаарэ. Өөр монголчууд ер нь бол ар монголчууд бол байнгын энэ тэмдээс одоо байнга сэтгэлийн бэлэг гэж ар монголчууд байнгын туслаж үзүүлж байгаа гэдэг юм хүмүүстээс баярлаа. Яагаад гэвэл Монголын хүмүүс яг тусгай зүйлс хүмүүс туслахаар ингээд ирсэн байна аа баярлалаа. За тэгээд мөрсөн ашиг. За манай мөрсөн манаас бид нартай хамтраад бас хүүхдийн бэлэг бэлдсэн байгаа. Бид хүүхдийн бэлэг. Зомгоч. Зомгоч хүүхдийн бэлэг бэлдсэн. Тэгээд зомгоч хүүхдийн бэлэг өөрөө засаах юм ярихгүй юм уус. За. Аа, үстэл их болтгаа болтгаа эсвэл юм ярьж байгаа. За, за. За, за, ингээд юу яа, лайва ерөнхийдөө дуусах чинь. Угаасаа гэр мэр ирээд мэдээж нэвтрүүлэг хийн. За, тэгэхээр манайхаа нэвтрүүлэг хүлээ авч үзээрэй. Тэгээд одоо манай мэрсүүх нөхөр, нэрсүүх нөхөр гаргахгүй болчихсон чинь. За, энэ хоёр маань ингээд 130 хүүхдийн бэлэг бэлтцэн явьж байгаа. Тэгээд нэвтрүүлгээ албан ёсоор хүлээж авч үзээрэй. Энэ 7 хоногт амжихгүй бол 7 хоногт 300 бэлэг. 130-аар хараад 130-д өгсөн 170 тэр одоо хорооныхоо хорооныхоо 2 оо. Аа сайн байна. Боёон түгэх 300 бэлэг байгаа. Манай шавнар оролцоод одоо тэр бэлгийн хэдэн хэмээ. Аа мөн одоо миний одоо ахトゥ хүмүүс бүгд оролцсон. Сэтгэл амьд бэлэг. Одоо сэтгэл амьдын хүстхан юм сангэр хэрэгтэй чинь сэтгэнгээ. Аа мөн солонгостойгоо 2 дуу маань Оо машин онголооч. Нэг юм харуул энэ нэрэ. За бас өхөн ахуй сая илүү ерөөлтөө нэвтрүүлэгт маань энэ Солонгос Монголд бас үйл ажиллагаа явуулдаг Себо Улаанбаатар Себо гэж компани болон шинэ ирэн гэж компанийх маань хүүхдийн юм хувцснууд явуулсан байгаа. Хали. Хувцснуудаа үзүүлнэ. За ийм олон гутал дандаа энэ Солонгос брэнд ийм гутал пүүснүү. За энэ нөгөө юу вэ? Тэрхүү амснууд энэ дандаа шинэ. Тэгээд өшөө нөө күүртэг өмд цаамцгээ зөндөө бол юм байгаа. Энэ бүхнийг бүгдийг нь хүмүүст хүүхдүүдэд тарааж өгөх болно. Нөө дээлээ бүслэгүү яваад байгаа ш нэрэ. Яана уучлаарай манайха дээлээ бүслэгүү яваад байгаа юм байна. Дээлээ бүслэнэ. Давхар дээл өмссөн нөө даарад. За за тэгээд ямар ч сан энэхүү айл бид нар одоо туслах гад ингээ байж юм да. Дотшоо нэг хальт орох уу яах вэ? Хаалга тайлах байгаа ээж нь. За, орё. Зөргөө. Зөргөө хурдл гэс гэрл гэрл. За. Өвлийн үгөө авна орж болох уу? За. Опа, Аин зонто сая ойжиро.
За сайн авчирлаа. Та сайн сууж байв уу? Сайн сууж. За. Гэртэ ганцаар байгаа юм уу та? Ганцаараа байна. Хүмүүс одоо сургал соёл гэж одоо тарж яваа. Тарж яваа да. Тий. За. Даар чинь танах гайгүй дулаахан байна уу? Нүүрс төлөөгөө яаж бэлдүү? Энэ жилийн нүүрс жоохон илч муутай байна тий. За. Таны хүсгэлж байгаа чи одоо 60 гац багт юм гэж байна. Тийм үү. Таны би тэнхээ гайгүй юу? Гайгүй. Гайгүй юу? За бол бол. За ингээд жоохон зүрх нэг уу уу уу. За танах чи хэд гэртэ хэдүүлээ амьдэрч байна? Одоо манах чи одоо гэртэ 6-аа 5-аа амьдэрч байна. 5-аа байна. За та бол одоо ингээд гэрээ сахиал байж байна өдөртөө. Хүүхдүүд нь хичээл сургуультай яваад. Тий. За танаа нэг мундаг охин байдаг гин дээ. А орчуулах хийд юм байна тий. За. Тий, тэгээд ажил хийдэг бас бааранд ажилладаг зөөгч хийгээд байгаа гэсэн. Сая орчуулга хийсэн чинь 12 мянган төгрөг аваад уу амьдрахгүй нэгээ тэгээ одоо хоол зөөгч хийсэн. Өөх өөх. Одоо яста дээд боловсралтай гэж бие тахаа байли яа. Зүгээр хоол зөөгч чий ажил хийсэн чинь зүгээр одоо тэгэл тэр ажил хийгээд явж байгаа шүү дээ. Тийм ээ. Охинтой нь ярьсан одоо охин хүрээд ирнэ. За бид нэр манай энэ одоо өвөр Монголоос ирсэн найзууд байна. За бас энэ манай найзууд байна. Энэ одоо энэ зогсож байгаа хүмүүс бүгд өвөр Монголоос ирсэн. Дээр одоо ирсэн шүү дээ. Дээр одоо манай энэ дуулах танаад ирсэн юм байна. Ирж бас нэг хувц сунар бэлгэлсэн тийм үү? Тий. Тэгээд одоо бид нэр ийм олон одоо энэ найзуудаараа бид нийлээд өхөн ахвасаа илүү өрөөлтөө гэж сайхан нэвтрүүлэг хийж яваа. Тэгээд дээрээс нь танаа энэ гэр бол их муутцсан байна шүү дээ. Их муутцсан гэр. Энэ гэрийг чинь бид нэр шинэ гэрээр сольж өгч танаад бэлэг барьж байгаа юм. За. Тий. Сая шинэ гэртэй болон та. За. Тий. Хүүхдүүдтэйгээ сайхан тэгээд халуун дулаан байна. Тэгээд одоо охин чинь ирэх ба охинтой чинь ирэнгүүт бид нэр уулзаад энэ гэрээ чинь буулгаад одоо өнөөдөр бид нэр газ бариад. Аа. Одоо өнөөдөр энэ гэрээ чинь буулгаад дахиад шинэ гэр барьж өгнө. Оо за. Тий. Гоё юу? Гоё. За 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 тэгээд бид нэр дарж гэнэ та. Одоо нэг гэрт одоо иж болсон мацаг үзүүлэхээр тавхан гайгүй байна. Гайгүй байна уу? Танах гэхдээ энэ юу юм бэ? Цемент. Юу газар байхгүй. Газар байхгүй мó. Шал байхгүй. Шал байхгүй мэн тий. За бид нар чинь шалтай гэрээ манай гэр авчирсан. Манай өвөр Монгол найзууд маань хөх хэмэр болон Монгол цусаал гэж зоогийн өргөө. А энэ хүмүүс маань авчирж байгаа юм бэлгэлж байгаа танад. Оо ямар сайхан юм шүү дээ. А талын цусаал. Оо талын цусаа шүү дээ. Би буруу хэлээд уучлаарай. Талын цусаараа талын зусаал гэдэг өвөр Монгол их зусаал гэдэг юм шүү гэ. Талын зус одоо зус гэсэн үг. Зуслан, зуслан гэсэн үг тий. Аа. Зусаал багтаа яа. Зусаал, зусаал гэ. За тэгээд нэг иймэрхүү гэрт амьдарч байгаа. Танах одоо энэ гэртээ хэр удаан амьдарч байна? Одоо 14 оноос хойш амьдарч байгаа. 14 оноос хойш. Тэгээ энэ хашаа байхгүй юм уу танах? Уу хашиг одоо баригдсан ч одоо газрын зөвшөөрөл өгөхгүй болохоор хоёрын хооронд оссоо мөнгө үрээд явах гэж байна. За одоо энэ чинь албан ёсны таны газар биш юм уу? Яг одоо нөгөө үерийн газар гэдэг өгдөггүй. Тэгсэн мөртлөө нөө урд мурдур од ингээл газрын зөвшөөрөл өгсөн гэж яриад хүмүүс юм байна. Аа. Тэгээ одоо бол та нар яг албан ёсороо суугаагүй л байгаа юм байна те? Тий. Түр байгаад байгаа юм байна шүү дээ. Одоо хизэл бол хизээ хөөгдөхөд магадгүй магадaltaй л юм биш тийм үү? Харин тийм ээ. Одоо тэгэл одоо эргэнтэрэн одоо энэ бол энэ голгийн юу бол тэрте дөрвгөө одоо сайхан тэмтэж идэр бариад одоо ингээд одоо барилгын үнд чинь одоо ингээд засвар оруулаад явчих чинь одоо уул нь болмоор л юм тийм ээ. Тий. Тий. Би бол одоо газрын зөвшөөрөл бол өчгөл нэг буруудахгүй гэж бодод. За яг хөө хэдүүлээ ямар ч гэсэн өнөөдөр гэрээ бариадах. Тэгж хагаад танад нэг газар мазрын зөвшөөрөл арт түмтэйгээ нийлж байгаад нэг газрын зөвшөөрөл засаг дарга маргатай чи уулзж байгаа нэг юм бодно заа юу. Өөр юм гисэн гоё хашаа байшантай сая өөр юм гисэн орх оронтой өөр юм гисэн хашаатай байв сайхан шүү дээ тийм ээ. Харин тийм ээ. Таны би гайгүй байгаад энэ сайн байна тийм үү? Харин бүр өдр өдр өдлөл. Тий. Гэтэ зүрх жоох муу тий зүрхний шигдээс өвчтэй юм шиг. За. Тэгээд одоо хамгийн сүүлд хизээ эмлэхт очив та. Юм хумуугаад хүүхдээ усанд оруулж чад зүрх чичрээд байна мó. Аа за. Одоо зэглэд толгос өөр эмчилгээг болчиход зогсож байна. Эмлэхт үзүүлж гинөө. Үзүүлж байгаа. Тэгээд тэгээ одоо гайгүй л шүү дээ. За за. Одоо сүүлийн зэглэд тол хэрэглэх гайгүй л ханиа дүргээр одоо ус зүгээр хамаг чичрээс салглаад гэдэг. Тэгээ одоо магнес дрек гэдгийг ууж байгаа. Аа.
зүрхний хүчинд их сайн гэж сонслоо шүү дээ. За за. За тэгээд энэ гэр нэг иймэрхүүл гэртэл амьдрч байна да. Энэ ихч маань охин нь бол дөрөв уул нь бол тавлаа амьдрд юм уу? Зургуулаа юм уу? Тавлаа зургуулаа. Нэг охин маань одоо гадаад цагаатлаар явж байгаа тийм. За. Нэг хүүтэй. Тийм нэг хүү маань одоо Макси одоо тэр нөгөө Макс Импекси одоо Прагад пахид шүү дээ. Аа за. А нэг охин нь одоо таныг бол баян харж идэг юм ба штэ ер нь бол одоо тэр нэг орчуулга хийгээд байгаа охин одоо баарн зөөгч хийгээд байгаа хоолны зөөгч хийгээд байгаа тий тэр охин чинь ер нь таныг харж түшиж байд юм ба штэ тийм үү үу тий тэгэл одоо хөөрхи амдны тэгээ чадлахаа ирээр одоо ингээд намаг бол харж түшгэл гжигэл гүгэд дээд юм тэгээ одоо эрд гад одоо явд тий үрнээс нисэн тий би нэг шинэ вэртэ болох хэлгээд дээ за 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 А баг хүү чинь хүүгийн чинь нэг хүү байдаг гэсэн. Хэдэн настай хүү лээ? Баг. Сургуульд явсан байгаа. А хэдэн настай хүү вэ? Хэдүгээр анги одоо? 7 настай. Одоо 2 дугаар. 2 дугаар анги. Одоо ирэх юм биш тийм үү? За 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 ямар ч юм ингээд бидний хэдэн найзууд ингээд энэ ихчтэй туслаад энэ ихчийн гэр бүлд одоо 2018 оны сүүл болон 2019 оны эхлэлд ингээд бас нэг сайхан буянтай сайхан үс ихээр ингээд ирлээ. Тэгээд одоо А нөгөө охин маань ирэнгүү тэр охинтойгоо сайхан ярилцаад охинтойгоо сайхан ярилцаад тэгээд гэрээ ямарцсан одоо барьж байна. Одоо хэдүүлээ шижгэнсэн хитэн сайхан залуучууд дорн сайхан буулгаал дорн угсраал өгөндөө. Тэгээд за за хэдүүлээ гарах уу? Одоо гарь. Таанга өвлийн үг аавн ингээл явж гин да. За гарч хүүхдүүдэд бэлгээ өгье. Эй наавар явж байгаа хүүхдүүдээ баярлуулъя. Хувц сунар бас тарааж өгье. За үж би энэ их чинь гэрийг бас нэг харуулъя. Энэ гэр бол одоо аяг. Их муудчаа бүр энэ он мон бүр ингээд хуграад унах гэж байгаа. Ер нь хуграад маш бууцсан байгаа. Тийм байна. Энэ эсхийн уурга. Юусынхаа муухан мод асуудал 700 мянган тар модын уурга. Тийм үү. 700 мянган гарч байна лөө. Тэгээ одоо 300 мянган гаруйда эскигээ худалдаж авсан юм дий. Идэж уух юм хоол хүнс хэрвэн. Юм байхгүй нь уу? Оо яах вэ яах. Хөргөч чинь юу вэ? Тэг хөргөч танаа хөргөч тэр юм уу? Хөрг биш л да. Тэгвэл юу байна? Хөрг нэг нэг эвдэрх юм. Аа эвдэрх юм. Энэ эвдэрч чинь тэрнээс уух нь ажилх нь ажилх юм. Оо тийм үү. Мах цах хөргөж байгаа юм уугүй юу? Аа зүгээр шка маягаар ашиглаж байгаа юм. Хөргөч байхгүй юм те? Байхгүй. Оо энэ одоо манай хөргөччийг орлож байгаа тийм. Аль. Энэ. Аль энэ уу? Одоо маань энд байгаа. Одоо тэгээ хүүхэд байгаа дэж болоод байгаа. Аа доор газар тавь хүүхтэн танах их хүүтэн юм биш. Тэр хараа тэр нэвт гэрэлтж ш тэр хаяаны цаагаар тэр хараа. Хаяа бүр хаяа. Бүр хаяа юу эсхий мэсхийн бүр цоорцсон. Айгуу нэг. За өнөөдөр сайхан гэрте болно агч минь. За юу. Сайхан шин өргөөнд хэдүүлээ. Сайхан галаад өнөөдөр шин өргөөнд босгоно хэдүүлээ. За та юу хийж байгаа? Хоол хийж идэх гэж байгаа юм уу? Уус бутсаж байгаа сайн нэг сүтэ цаа уус. Аа за за за. Миний хүүхдэд халуун ус уулуул та. За яах вэ хөө? Бид нэр гадаа байж нөгөө охны чинь ирэхээр бид нэмсэн орж ирээд тэгээ уулзаж ярилцаа гэрээ чинь буулгаа шинэ гэр барья заа ёо. За бид нэр гадаа байж та нар санаа зовтолхоо гэртээ байж байж. За. Аа. За энэ сайхан шижгэлсэн сайхан залуучууд ингээд. Тэгээ тэг та халуу төгс төгж. За ингээ сайхан залуучууд одоо гэрээ барихаар ингээд бэлэн байж инда. Гарт нь зүгээр ааг омгон багтаж ядаал. Энэ зол бол ганцаараа гэр барина. Гав ганцаараа. Засаа охин энэ зогсож чи. Засаа охин одоо тэг өвлөө үгэнтэйгээ цуг явахгүй. Ой тэр нэг хүүхдээ айл наашир. Бэлэг өгье. Бэлэг аваад ирээ. За энэ нэг хүүхдийг баярлуул. За би барьч. Оо ти юу вэ? Өтөө гүйж засан байхгүй. Бүсээ бүсээ бүсээ. Хан тийм ээ. Чи намайг бит ингэж аваад ээ. Ингэж авах. Дээлх бүсээ. Өтөө ингэ чи. Чи уулын бичих таахгүй. Хард. За. За, сайн
сайн байна уу? Сайн байна уу? Хэдэн настай вэ? Хэдэн настай вэ? Дөлөө настай юм уу? Олон настай юм уу? Хэн гэдгийг? Чичээ. За хаашаа явж байгаа? Эмээгийн үлүү явж байгаа юм уу? Олон настай чичээ өмнөд үлүү явж байгаа юм уу? Заамаа. За уу нэг бидэг үгүй. За дэ үчи нэг үнэрдэ. А намайг таних уу? Намайг таних уу? Хин би. Өвлөө өө. За баяр хүрээ. За. Заамаа. За том болоод ээжтэй ачльтай аалдаа илэрхтээ сайн он сураа мундаг юм болно шүү заа ёо. Сэрлэгт явж байгаа ёо. Аа за. Хүү юу охин уу? Хүү юм уу охин юм уу? Оо. За уучлаарай өвөн. За охин багч хүү гэж энэ үү? За. За баяртай. Танах хэдэн хөхтэй? Буруугтай. Буруугч хаана? Гэрч хаана уу? За та тэгвэл ийшээ очив хүүхдүүдээ дуудчихаарай нааш. За бид нэр энд байж лээ. Хүүхдүүд чинь. А? Анти бид нэр энэ орой ус байна. Энэ айлын гэрийг бид нэр сольж өгч байгаа юм. Тэг тэгвэл энэ айлыг бол мэдхүү. Аат. А тэгээ буцаж ирээд эмлэхт үзүүч гайгүй өстө хүүхд. Ханад л за. Аа за ханад л үзүүлэх гэж байна уу. Тэгээ буцаж чишээд хоёр гэрийнхээ хоёр хүүхдийг дуудчихаарай за. За. За за лави өндөрлөө. Тэстэ дүгөө бид нэр дараа нь а ямар юм хийсэн гэдгээ нэвтрүүлгээр бас аль бишээр үзүүлээ ч аа. Өөрөө хэцүү амьдралтай байх юм. О та ой хэчээ. Ой. Ой. Та юу ягараа? Буцаж ирээд хүүхдүүдтэйгээ зүг хүрээд ирээ. Би танд бас гүртэг хувцс бийлгэлэн заа юу. Гой хувцснуу танд бийлгэлэн хүүхдтэйгээ хүрээд ирээрэ за. За. За за ингээд. Сайхан шүү дээ. За тоогийн үг хэлэх үү. За ингээ манаха бид нар ийм сайхан ад жаргалыг хамтдаа түгэж байна. За нэг сайхан би тойрог хийчих. Манахан бүгд л зогсоорой. Ээ бүгдээрээ сайхан гоё хиймэртэй байл та манахан. Гар мороо өргөөд энэ ч удаа. Уухээ гэд ингээ сайхан. Уухээ. Ингээ ч өгөн ингээ өг аа толгойн нэргээ унаад өгөх. Өгөө дооч хийх юм байна. Өгөө унаа. Хурдан хурдан иргээд ш. Йой за. За баяртай манайхан тэгээд өвлийн өгшинч байцгаа. Аад шаргалыг гоё. Гоё юм уу тийм. Толгойн хэрэгцээ. Аад шаргалыг бүгдээрээ харамгүй түгээцгээ. Монгол хүн монгол хүндээ хайртай. Монгол хүн монгол хүнээ хүндэлж хайрлаж эх орон уул бас газар шорооныхоо төлөө бас хайрлах хамгаалах сэтгэлтэй байж бие биендээ тусдын болж байгаарэ гэж хүсье. Тэгээд баярлаа манайхан баяртай. Удахгүй нэвтрүүлгээ хүлээ авч үзээрэй. За баяртай. За. За бүгдээрээ баяртай гэж хэлээ байж. За баяртай баяртай баяртай. Баяртай эргэж ирсэн. Утгуул зяа гэж. За ямар ч юм бид нөөдөр бол нэг айлыг сайхан бүтэн том гертэ бол шинэ гертэ болгож өгөөд 130 гаруй хүүхдүүдийг баярлуулаа тэгээд наран хөвих баха тэгээд бид нэвтрүүлгээ том утгагүй таахынд үзүүлнэ баяртай.